우능. 우능. 머지트. 머지트. 텐츠르테 미테 미테릭 엠지엘 라디오 탄드 가드르 데레스 쇼르카 흐르근. 엠지엘 라디오 미테. Сайн байцгаана уу? МЖЛ радио та бүхэнд 17 дугаар жарны галзуурлагч хэмээх модон хонжилын хонь цаг буюу 2015 оны 3 дугаар сарын 26-ны өдрийн 14 цагийн мэдээ хүргэхэд бэлэн боллоо. Дотоод мэдээ. 2-оос дээш давхарт баллон байрлуулахгүй байхыг анхааруллаа. Шингэрүүлсэн шатдаг хихийн хэрэглээ ихсэн энэ үед тоног төхөөрөмж угсралт ашиглалтын шаардлага хангаагүйгээс орон сууц барилга байгууламж цаашлаадаг хүний эрүүл мэндийн амьнас эрсдэж болзошгүй аюулаас урдчлан сэргийлж мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас зөвлөмж гаргасан байна. Энэхүү зөвлөмжөд шингэрүүлсэн шатдаг хий ашиглагч иргэн ажилхуй нэгжийн батлагдсан зураг төслийн дагуу тоног төхөөрөмжийг мэрэгжлийн байгууллагаар холбогдох дүрм журам стандартын дагуу суурилуулах шаардлага хангасан баллон ашиглах хэрэгтэй талаар тусгаж байна. Иргэд өөрийн орон сууцны барилгад хууль тогтоомд зөрчин ашиглаж байгаа хийм баллоны байдалд хяналт тавьж хууль хяналтын байгууллагатай хамтран ажиллах хэрэгтэйг анхааруулсан байна. Дараагийн мэдээ. Монгол банк энэ удаагийн арилжаанд оролцоогүй байна. Өнөөдөр болсон гадаад валютын дуудлага худалдаагаар арилжааны банкудаас 1.2 сая ам долларыг 1990 төгрөгийн ханшаар худалдан авах, 3.5 ам долларыг 1995 төгрөгийн ханшаар худалдан авах санал ирүүлсэн ч Монгол банк энэ удаагийн арилжаанд оролцоогүй байна. Энэ удаад арилжааны банкнуудаас юань худалдан авах санал ирүүлээгүй байгаа ч мөн өнөөдрийн ээлжит гадаад валютын хилцлэр банкуд 17.3 сая ам долларын дүнтэй төгрөгийн хилцлийн санал ирүүлж Монгол банк саналыг 100% биелүүлсэн байна. Дараагийн мэдээ. Дээд шүүхийн тэргүүнүүдийг томилжээ. Монгол Улсын Ерөнхийлөгчийн 2015 оны 3 дугаар сарын 24-ний өдрийн 51-р зарилгаар тогтхын уран цэцгийг Улсын Дээд Шүүхийн Эрүүгийн Хэргийн Танхимын тэргүүнээр Хэмчгийн Сонин Баярыг Улсын Дээд Шүүхийн Иргэний Хэргийн Танхимын тэргүүнээр тус тус томилжээ. Улсын Дээд Шүүхийн Эрүүгийн Хэргийн Танхимын тэргүүнээр ажиллаж байсан Монгол Улсын Гавьяа туулч Нэмжүү өндөр насны тэтгүүртэй гарсан бол Иргэний Хэргийн Танхимын тэргүүн ундрахын бүрэн эрхийн хугацаа дуусаад байгаа юм байна. Дараагийн мэдээ. Барилгын салбарт ажиллах гадаад иргэдийн тоог бууруулна. Энэ жилээс барилгын салбарт ажиллах гадаад иргэдийн тоог бууруулахар болсон бөгөөд гадаадын ажилчдын тоог 30% багасгаж Монгол ажилчид байлгахаар салбарын 2 яам компаниудтай 3 талт гэрээ байгуулахар болжээ. Жил бүр дунджаар барилгын салбарт 25-28,000 ажиллах хүч авдаг байна. Эдгээрийн дийлэнх нь хятад болон ардчилсан солонгос улсын иргэд байдаг гэж. Тэгвэл салбарын яамнаас энэ оноос эхлэн барилгын салбарт авч байгаа гадаадын ажилчдын 30% нь Монгол ажилчид байлгаад тэдний өндөр үр чадвартай гадны мэрэгжилтний хамт дагалдуулан сургах чиглэлд төлхөө ажиллахаар болоод байгаа юм байна. Дараагийн мэдээ. Дорнод аймагт гал түймрийн улмаас нэг хүн нас баржээ. Дорнод аймгийн Матас өмнөд түймрийн улмаас нэг хүн нас барж 2 хүн хүнд гэмтэж 3 айлын гэр шатсан байна. Хаврын үлрэл ирж нийт нутгаар хуурайшилт ихсэнтэй холбоотойгоор хээрийн түмэр гарах нь ихсэж байгаа учраас болзошгүй гал түймрийн аюулаас урьдчилан сэргийлэхийг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. Дараагийн мэдээ. Нэг хүнд 23 литр согтууруулах ундаа ноогдож байна.
Сүүлийн үед архитектурын хэрэглэгчдийн тоо халдварт ус өвчний эрсдэлтэй хүчин зүйлийн тархалтыг тогтоох шатлсан судалгаагаар 2005 онд 18.8% байсан бол 2009 онд 27.4% болж 8.6%-аар нэмэгдсэний дотор эрэгтэйчүүдийн дунд 27.3% байсан бол 39.7% болж 12.4%-аар эмэгтэйчүүдийн дунд 10.3% байсан бол 2009 онд 15.1% болж 4.8%-аар тус тус нэмэгдсэн судалгааны хариу гарсан байна. Манай улсад жилд нэг хүнд ногдох арх согтууруулах ундаа 23 литр хүрч хэрэглээ буурахгүй донтогсод нэмэгдэж байгаа ч. Дараагийн мэдээ. Сууц өмчлөгчдийн зарим холбоодод шалгалт хийхэр болсон байна. Шудраг өсөлтөн хэрэглэгчдийн төлөө газарт ирсэн өргөдөл гомдлын 80-90% хэрэглэгчийн эрхэ шиг хохирсон гомдлууд эзэлдэг байна. Энэхүү гомдлуудаас 2014 онд 2869 өргөдөл гомдол хүлээн авсны 60% байрны метр квадратуудуу 25% сууц өмчлөгчдийн холбооны үйл ажиллагаатай холбоотой гомдлууд байдаг гэж. Тугайлбал лифтний асуудлаа шийддэггүй оршин суугчдын амар амгалан байдлыг хангадаггүй цэвэр бохирулсан байр ашиглалт муу байна, иргэдэд үйлчилгээ үзүүлэхгүй мөртлөө байрны мөнгөн дээр илүү мөнгө авдаг гих гомдлууд байнгэрж тухай бүр асуудлыг шийддэг байна. Гэвч эрх ашиг нь зөрчигдсэн иргэдийг шудраг өсөлтөн хэрэглэгчдийн төлөө газарт хандах тоо өдөр бүр өсөн нэмэгдэж байгаагаас тус газраас сууц өмчлөгчдийн холбоодын үйл ажиллагаанд нэгдсэн хяналт шалгалт хийхээр болоод байгаа ч. Дараагийн мэдээ. Өнөөдөр гамшигын дохиог дуугар гана. Гамшигын аюулын дохиогоор ажиллах дадлаг сургуулийг өнөөдөр 16 цагт улсын хэмжээнд зохион байгуулахаар бэлтгэж байна. Дууд тохиог дуугаргах ажлыг жилбэрийн 3-р сарын 4-р 7-ногт улс орон даяар зохион байгуулдаг бөгөөд энэ үеэр зарлан мэдээллийн техник хэрэгслийн бэлэн байдлыг шалгах, түүнд хамрагдаж байгаа иргэд ажил хүнийж байгуулгын оролцоог дээшлүүлдэг гэж. Дадлаг сургуулийн зарлан мэдээллийг онцгой байдлын ерөнхий газарт хэрэгжиж байгаа газар хөдлөлтийн гамшигаас амжиж анхааруулах систем байгуулах төслийн хүрээнд нийслэлийн 6 дүүрэг шинээр суулдуулсан орчин үеийн зарлан мэдээллийг дууд тохиолын цамхаар дамжуулан өгөх юм байна. Гадаад мэдээ. Ерөнхийлөгчийн хөрөнгө өнгөрсөн оны хосо 335 сая вонор нэмэгджээ. Солонгосын ерөнхийлөгч Пакинигийн хөрөнгө 2015 оны 1 сарын 1-ний байдлаар 3 тэрбум 159 сая 500 мянган вон болж өнгөрсөн онд татварын газарт бүртгүүлж байсан 2 тэрбум 749 сая 700 мянган вонны хөрөнгөнөөс 335 сая вонор нэмэгджээ. Төвний хувийн хадгаламжинд байгаа мөнгөнд тооцогдох банкны хүү нэмэгдснээр ийхүү хөрөнгө өссөн ба үүн дээр ерөнхийлөгчийн сонгуульд ясны дараа бичсэн дурсамж номоо борлуулснаас олсон орлого жилд 200 сая орчим вон болдог ерөнхийлөгчийн цалин зэрэг мөнгө нэмэгдсэн ажээ. Ерөнхийлөгч Пакинины ганцаараа амьдрэх тул цалингаа бараг үрдгүй, харин хадгаламж болгон хадгалдаг юм байна. Дараагийн мэдээ. Америкийн нэгдсэн улсын иргэд Солонгос нохойг өргөж авчээ. Солонгос улсын Жүнгнам аймгийн нэгэн нохон ажихуд махны чиглэлээр өсгөж байсан 57 нохойг Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотод байх тэжээвэр амьтад хамгаалах олон улсын байгууллага өргөн авч өнгөрсөн 16 өдөр өөрийнхөө хоттоо хүлээн авч авлаа гэсэн байна. Тус байгуулга нь охоонуудыг авах албан ёсны хүсэл тавин өөрсдийн орондоо аваачсан бөгөөд тун удахгүй Сан Франциско хотын оршин суугчид тэднээс үнэн чанда болгон тэжээх нохоогоо сонгон авахж. Дэлхийн цөөхөн орондоо нохоо махыг хоолндоо хэргэлэхээр хүнсний чиглэлээр өсөгдөг ба үүний тоонд халууны улирал удаан үргэлжилдэг солонгосрон багтдаг юм. Тус улсад ирэх 2018 онд өвлийн олимпиад зохион байгуулагдах ба энэ үед Солонгос улс нохо махыг хүнсэнд хэрэглэхийг хориглосон хууль баталгаажуулсан байх нь бидний зорилго гэж тэжээвэр амьтад хамгаалах олон улсын байгууллагын мэдэгдсэн байна. Дараагийн мэдээ.
ээжүүдийг төрсний дараах сөвлөлд үнгүй амраан. Сөүл хотын сонгоном дүүргэн өөрийн дүүрэгт амьдардаг шинхэн төрсөн ээжүүдийг төрсний дараах амралтанд үнгүй амрах тухай шийдвэр гаргалаа. Тус дүүргийн захирагчаар сонгогдсон ажиллаж байгаа захирагч Ичи Йонг нь тус сонгуульд нэрээ дэвшүүлж байхдаа дээрх амлалтыг авч байсан бөгөөд энэхүү шийдвэр ирэх хагас жилийн эхлэн хэрэгжиж эхлэх гэж байна. Инженер ээжүүд хүүхдээ төрүүлснийхээ дараа төрсний дараах сөвлөлд 2-7 хоног үнгүй амрах юм. Сонгоном дүүрэх жилд дунджаар 9200 хүүхэд төрдөг бөгөөд дээрх шийдвэрийн дагуу 2000 гаруй ээжүүд үргийн 3 сөвлөлд 5000 гаруй ээжүүд хувийн 20 гаруй сөвлөлд сөвлөөх боломжоор хангагдах юм байна. Харин үлдсэн 2000 ээжүүдийн гэрт үнгүй туслах туслагч нар ажиллах ба хувийн сөвлөлд амрах ээжүүдийн төлбөрөөс 500,000 вонийг дүүргийн захиргаанаас төлөх юм. Дүүрэг төлөх төлбөрөө ирэх 2018 он гэхэд 1,500,000 вон болгож өсгөх ажээ. Валютын ханши мэдээ. Монгол үнкний өнөөдрийн ханшаар 1 ам долларыг 1980 төгрөгөөр худалдан авч 1993 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корея Эксченж банк. 1 ам долларыг 1087 вонор худалдан авч 1126 вонор худалдаж байна. Цагаагаар мэдээ. Зүүн зүгийн нутгаар үлшнэ, бус нутгаар үйлрэхэг баруун булан төвийн нутгийн хойд хэсгээр хурд тундас орно, бус нутгаар хурд тундас орохгүй. Салхи баруун өмнө секундэд 7-12 метр, алтан салбар улс болон говь талын нутгаар түр зуур секундэд 16-18 метр хүрч шорон шуурх шуурна. Улс нуур болон дарахтын хутгаар эдэр тисголын сав газраар өдөрт 3 хэм дулаанаас 2 хэм хөйтэн, алтан хангийн уулархаг нутаг Игүүр, Хараа Ерөө, Орхон Сэлэнг туул тэрэлжголын сав газраар 8-13 хэм, Говийн бүсийн өмнөд хэсгээр 16-21 хэм, бус нутгаар 14-19 хэм дулаан байна. Улаанбаатар хотод үлшин хурд тундас орохгүй, өдөрт 11 хэм, шөнөдөө 1 хэм байна. Өдрийн наран 6:52 минутанд мандан 19:06 минутанд жаргана. Та бүхэндээ МЖЛ радио циком сайт дээр нийтлэгдсэн мэдээлүүдээс танилцууллаа. МЖЛ радио мэдээний алба харилцагууд Солонгост 77819-1941, Монголд 77-1941. Мэдээг үнсэн Бат Учрын Галсан Дувдун. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. МЖЛ радио мэдээ.